Sky Media Video сангийн хүүхдэд зориулсан зэсний танин мэдхүй болонгаас бүлээн авч үзээрэй. Хүйтэн сэрүүний үйлрэлд үй үй цас орж, гадаах ертөнцийг цагаан хучилгаар хучдаг. Энэ үед хүүхэд багчууд гадаа цасаар тоглох нь илбэг. Баг насны хүүхдүүд хилээ гарган цас итгээр оролдох нь ч бий. Цасыг дээрээс унаж байгаа болохоор цэвэр, аюулгүй гэж бодох нь илбэг. Хүүтний үйлрэлд явган аялагчид, уулчид байгалийн цасыг унтны ус болгон хэрэглэдэг бөгөөд асар их хүн амтай их хотод оршин суудаг бол энэ нь тийм ч аюулгүй үйлдэл биш юм. Цас тэнгэрээс унахдаа агаардаг тоосон цор бохир зүйлсийг өөртөө шингэн ундаг. Агаарын бохирдол ихтэй Улаанбаатар хотод цас идэхнэ бүрч аюултай үзэгдэл юм. Харин цас ороод удаан хугацаа өнгөрсний дараа агаарт буй бохир зүйлсийн ихэнхийг цэвэршүүлсэн байдаг юм. Нэг үгээр мөсцсөн ус гэсэн үг учраас идэхэд аюулгүй боловч байгаль дахь тоосон цор шороноос болж бохирддаг байна. Хөдөөхөр явж байгаа нөхцөлд цуглуулсан цасаа буцалгаж хэрэглэвэл зохилтой. Хамгийн чухал нь хаанаас хэрхэн цас цуглуулсан бэ гэдг нь юм. Салхитай үед газарт буй шороо тоос цасны дээд хэсэгт хийсч очдог учраас идэхэд аюултай ажээ.